이러면 되암 웃음 좋아. сайн байцгаана уу. Ингээм амьсгалын замын өвчний халдвар, за ирж буй уламжлалт цагаан сарын үеэр авах зөвлөмжийн талаар та бүхэндээ бид ярилцах болно. Томоо тус өвчний өнөөгийн байдал ямар байна? За томоогийн вирус бол их хуримтгай, өөрийгөө өөрчилж одоо шинжилж чаддаг ийм аюултай вирус. Томоо гэд ханиад гэд бид яриа сурцсан. А тэг хүнд их энгийн амархан юм шиг сонсогддог боловч томоогийн вирусийн үүсгэж байгаа энэ дэгдэлтүүд бол хүн төрлөختний одоо улс орнуудын хувьд бол маш их аюул авчирдаг. Ханиад томоо гэдэг хоёр ямар ялгаатай юм бэ? За ханиад томоо хоёрын хувьд бол үүсгэж ялгаатай. Бид нар ханиад шуухна гэдэг бол одоо иж томоогийн вирусээр үүсгэж байгаа юм одоо өвчин. За яг удирлын томоо гэдэг бол яг удирлын томоо одоо жил болгон дэлхий дахинд үүсгэж явдаг ийм үүсгэжээр одоо үсгэж байгаа. Ийм одоо хоёр ялгаатай юм байна. А за энэ жилийн хувьд бол бас одоо нэмхүү захирлаас хэллээ. Энэ дэлхийд дахинд одоо томоогийн их цар тахал гарсны 100 жил. А хоёрдугаарт манай одоо их эргэлтэнд байгаа А хүрээний H1N1 нэг бол одоо удирлын томоо. Ер нь одоо анх бол бид нар гахаан томоо гэж ярьж ирсэн. Одоо бол энэ удирлын томоо байн одоо 2009 оноос хойш дэлхийд дахин удирлын томоо үсгэж байгаа. Ийм одоо вирус байгаа. Тэгэхээр энэ удирлын томоогийн үүсгэж байгаа энэ вирусүүдийн хувьд бол энэ жил харьцангуй одоо хоруу чанар өндөртэй. Ерөнхийдөө жил болгонд одоо нэг нэг вирус бол цохилж явдаг. За энэ жилийн хувьд бол лабораторийн шинжилгээд хамталтын мэдээг харж байхад бол ерөнхийдөө А хүрээний H1N1 бол цохилж байгаа. Ийм учраас харьцангуй одоо хүмүүс бол сүмдрэх ийм одоо магадлалтай. За энэ дотроо ялангуяа эрсдэл бүлгийн жирэмсэн эмэгтэйчүүд, архаг хууч өвчтэй, бага насны хүүхдүүд бол одоо хүндрэх ийм магадлалтай байгаа учраас ерөнхийдөө зүгээр нэг ханиад шуухна байна гэж хэцэг одоо хэцэг эхчүүд ирэхэд бол анхааралгүй бол орхиж болохгүй тийм бас хэлмээр байна. За тэгэхээр энэ томоо тус өвчнөр бол ихэвчлэн хүүхдүүд хүндрээд байна. Хүүхэд өвчлөөд байна. Тэгэхээр энэ маань хүүхдийн өөрийнх нь бас биений онцлогтой холбоотой гэж үзэж байна. Том хүн бол ууршигны талбай агаар жилтийн хэмжээ том их байдаг бол хүүхдүүдэр бол агаар жилтийн талбай авах хэмжээ нэгдүгээрт бол жижигхэн, хоёрдугаарт бол ууршигны хөвжл том хүмүүстэй харьцуулах юм бол хамгаалтын систем нь бол харьцангуй бага идэр учраас хүүхэд илүү өвдөж хүндрээд байна уу гэж бол харж байгаа. Энэ тал дээр та бас тийм тантай санал нэг байна. Хүүхдийн одоо илүү хүндэрч байгаа явдал бол нэгдүгээрт ууршигны бүтц зохион байгуулалттай холбоотой. Хоёрдугаарт бол манай орны онцлог байна уу та. Энэ одоо дутуу хөгжлөлтэй энэ бүрэн хөгжөөгүй байгаа амьсгалын замын систем дээр бол утаа нөлөөлж байна. За хоёрдугаарт нь бол бас энэ эрсдэл сүүлтэн уур амьсгал одоо бас нөлөөлж байна. Гуравдугаарт нь бол манайх бол хэтэрхий их одоо суурин газартаа өвлийн хүйтэн уурлалд бол шигүү байрлсан хүн амын нэгтрэл их байгаа нь бол одоо бас нөлөөлж байгаа. Тэгээд чи энэ өвчин маань бол дэлхийд дахин одоо тийм ээ өндөр хөгжлөлтэй Америкийн нэгдсэн улс хятад Оросын холбооны улс гэл дэлхийн нийтээрээ одоо энэ томоогийн одоо дэгдэлт бол болж байна. Тэгэхээр ер нь ямар ч чадвар өвчин бол хил хязгаар байхгүй. Тийм учраас бол одоо хаанаас ямар ч өвчин орж ирэхэд бол одоо бэлэн байдаг учраас манай иргэд одоо өөрснөө энэ талаар их сонор сэрэмжтэй одоо эмчнэрийн ха зөвлөгөөний дагаж ингэж байх хэрэгтэй. Тэгэхээр сая та утаа удирлын чанартай гэдэг манай нийгэмрүүл мэндийн үндэсний төвдөр орчны тандалтын алба байдаг. Бид цаг хугацааны өөрчлөлт яаж энэ өвчнөд харилцах хамааралтай байна вэ гэдгийг бол судалж үздэг. За ингээд үзэхэд бол агаар юм дарал тэр салхины уурсгалд одоо яг хамааралтай биш байна. Хоёрдугаарт бол өнөөдөр та бидний ярьж байгаа энэ томоо тус өвчин одоо том утгагүй бид ярих тэр улаан бурхан энэ вирус гэдэг бол гэт рүүхэн юмхоо даргас сууж байла. Мэдээж далавчтай биш. Энэ бол өөрөө хөөрөөд нисдэг гэж зүйл биш. Энэ бол тухайн агаарт байгаа хатгуулаг гид буюу одоо тэр тоосонцор янз бүрийн химийн нэгдлүүд ямар сайн дээр тэр агаар туслын зам гэж шилдэг тийм агаарт байгаа тэр усны туслууд усны төсөл үүсгэж байгаа тэр шүлс энэ бол тэдний морин бол хөлөг нь бол шүү дээ. Тэд нар дээр дөрүүлж тэд нар дээр одоо яа гэдэг хөлөө хийж дэгдэж энэ амьсгалын замлуу бол орж ийх юм байна. Бидний үндсэн одоо хамгаалах хамгийн их чухал хэсэг бол томоогийн улирлын томоогийн вакцин жуулт юм аа гэдгийг бас ард иргэдэд хэлмээр байна. А тэгээд сайн хэлдгээр маск зөв хэрэглээч. А тэг гараа сайн угааж одоо хүрлдсэн юм ингээд гараар энэ контактор дамжин шүү дээ тий. Энэ энгийн юмыг бид маш олон удаа ярьсан. Энийг бол хүмүүс чихний гаажгаар өнгөрөөгөөд энэ ярьж л байдэн гэж бодож болохгүй. Энэ энгийн юмнес заавал шинэ юм ярьж ах хэрэггүй. Энэ энгийн юмыг л та бүхэн маш сайн одоо хэрэгжүүлээч. Жишээлбэл агарын замаар агаар цэслийн замаар халддаг гэж хэлэхэд бид нар өнөөдөр амьсгалж байна. Амьсгалж байгаараа вирус халддаг. Ганцхан тэр ханиалгах
тэр найтах, тэр маань өхөрл нөгөө шүл сагаар тусвэ. Тийм ч учраас бид нар тэгээ түрүүний л хилдэг нөгөө дуслын зам буюу шүлстэйгээ хамт тусрэв вирус явчихж байгаа учраас маш энгийн хамгаалах сай нэгдүгт маск, хоёрдугт ханиалах төвт бихий гараараа бид нар ингэж дараж ханиалгач. Ягаад гэвэл дараад ингэ ханиалдахаар тэр чигээрээ тэр нөгөө олон вирусүүдэд бид гартаа наага дараа нь хүнтэй гар барина тийм ээ очоод эмнүүдэд хүрэлцэн үзгээ барина дараа нь тэр хүрсэн хатргууд дээр өөр хүн хүрээл ийм байдлаар бол бас ахуйн замаар бас дамжаад байгаа. Тийм учраас ханиалгахтаа хүртэл бид нэр хааша ханиалгахгүй гэдгийг хүртэл манай эрүүл мэндийн яамнаас маш энгийн зөвлөгөө бол өгч байгаа. Альва зөвлөгөө энгийн байх тусмаа хүртэл сайтай байдаг. Жишээлбэл одоо нэмхүү дараа яаж ханиахыг та доктор тохиолдоогоо ингэж ханиахад энэ тэр болгон хүнд очиж ингэж хүрэхгүй. А гэтэл энэ гар ингээд гараараа тагж ханихад энүүгээрээ эргэл очоод гараараа хүргэнэ. Энэ бол агаар тусал мөн контакт ахын замаар дамждаг гэдгийг иргэд маань ойлгож эцэг эхчүүд маань энэ энгийн зөвлөмжийг заавал хэрэгжүүлээрэй гэж. Дэлхийн улс орнуудад зарим улс орнуудад улаан бархууд чинь дэгдэлт байдлаар гараад ирлээ. Саяхан Наран гэрэлтэрэг хэлсэн хил хязгаар гэж байхгүй болсон. Одоо их явж байгаа ороол ирэх хүмүүс тэврэлээд ороод тэгэхээр энэ улаан бурхан өвчний талаар хэдүүлээ товчхон ярий. Тэр улаан бурхан өвчний хувьд бол нөгөө дэлхийн нийтэд одоо зүүн Европын орнуудаа тэгээд Америкийн нэгдсэн улс одоо Оросын холбооны улс бүгд америксад ард улс тэгээд гүрж Украин зэрэг орнуудад бол улаан бурханы өвчний дэгдэлт гарч байна. Энэ нь бол ер нь Европын орнуудад сүүлийн 10 жил одоо энэ өвчин бол нэлээд намдуухан байснаа одоо бол ингээд нэгдэж хэл одоо ирж байна. Тэгэхээр улаан бурхан өвчин бол бас их өвөрмц онцлогтой вирусээр үүсгэдэг. За мөн одоо тархалт их өндөртэй. Ямар нэгэн дархлаагүй тийм халдвар авах боломжийн одоо ихтэй хүн байх юм бол тэр хүн одоо халдвар авах юм бол цаашдаа тэгэл 10 20 гээл диаметрийн прогрессор өсдөг өвчин гэж ингэж үздэг учраас нэг одоо манай орны хувьд бол нэгэн давхар судлын хувьд бол нөхцөл байдал одоо хүндэрч байна. За энийг бид нар юу гэж ойлгож байна гэхээр нэгдүгээр тийм одоогийн байдлаар бол томоо томоо төс өвчин дэгдэлт бас өндөр байна. За хоёрдугаар нь бас хурц сэргэлтийн орнууд маань бол улаан бархны халдвар одоо гараад ирлээ. За гуравдугаар нь бол одоо манай бас одоо агарын бохирдол одоо ийм орчны нөлөөлөл байна. За дөрөвдүгт нь бол одоо уламжлалт цагаан сараараа бид нар ч одоо айл амтан хэдэн жил уулзаагүй улсууд ганц уулздаг. Тэгээ энэ үеэрээ бол нөх хүн амын бөөгнөрөл нэгтрэл ихсэх үед амьсгалын замын халдварууд бол бас нэгэн итгэвчин. За одоо бас манай оронд бол салхин цэцэг өвчин бас харьцангуй өндөр байна. Тэгэхээр ийм одоо бас эрсдлүүд байгаа учраас энэ жилийн өвөрмөц онцлогоор бас эрүүл мэндэ бодоод манай одоо хүн ард маань ерөнхийдөө цагаан сарыг авсан жаахан урд дурчлууд ихээсээ харьцангуй намдуухан тэмдэглэх тийм ээ. Тэгээ ялангуяа одоо бага насныхаа хүүхдгийг дагуулж айл амтнаар хэсэхгүй байх. За хоёрдугаарт нь одоо их актер шүлстэж биенийг одоо үсэд баймааргүй байх тийм ээ. За гуравдугаарт нь дар бариад ингэж их гараа ингэж байх нөгөө вирус маань гарт байгаа шүү. Тэгэхээр ганц томоо гэлгүй нөгөө улаан бурхны вирус гэсэн энэ дотор байна тийм ээ. Тэгэхээр энийгээ бас одоо баг барих. За хоёрдугаарт нь бас амьсгалын замын халдвар менингит ер нь салхин цэцгийн үед бол хүн 1 метрийн зайд байхад бол биенээсээ халдвар дамжих нь баг байдаг учраас аль болохоор одоо биенийг нэхий чинь жоохон холоос одоо биенээ ээ тийм Монгол ёсоолт гэж одоо ясч мэдлэх тийм ээ. Тэгээ бас энэ үеэрээ жирэмсэн эмэгтэй чүүд одоо архаг хууч өвчтэй хүмүүс өндөр настай хүмүүсийн эрүүл мэндэд бас анхаарах хэрэгтэй. Ягаад гэвэл энэ одоо халдварууд бол энэ одоо эрсдэл бүлгийн хүнд бол харьцангуй одоо хүнд байдаг учраас. За гуравдугаарт нь бол ууж идэхээ бас тохируулад аль болох одоо их актер туслаг бууц одоо юм ицсний дараа арих арига одоо хүүтнэр нь уухгүй байх. За хүүхдүүдтэй аль болохоор нөгөө чихэрлэг ундаа, чихэр жимс одоо баг уулгах. А тэгээд одоо амны хаалт энд орохдоо зүүж арах. Манайх чи ерөнхийдөө сүүлийн жилүүдэд гутлын уловч нилээ хөвшөлт одоо хэрэглээ хөвчлөө шүү дээ. Тэрнтэй адилхан одоо амны хаалтаа зүүж биендээ орох. За мөн боломжгүй бол одоо орж ирж байгаа хүндийг санитол ч юм уу те спирттэй суултай гар ариутгах. А эсвэл одоо нойтон салбитгаар гараа одоо арчид цэвэрлэх. Гэх мэтлэн бидний өгөөд байгаа ярьж байгаа сонсож байгаа хүнд бол их энгийн байгаа. Тийм их энгийн боловч яг тэр өвчин их одоо цаашаа тархах давхар судал тэр зүйлтэй бол ясар их ач холбогдолтой. Гэд бүхний өгсөн зөвлөгөө таны эрүүл мэндэд таны гэр бүл тус дэмэ өгнө гэдэгт итгэж байна. Анхаарал тавьсаар баярлалаа. Монгол Улсын Эрүүл Мэндийн яам.